Оромд хүргээрх хүмүүсэгчтэй мэдээллийн хөтөлбөрийн даваагаар гэлж дугаарыг танилцуулъя. Өнөөдөр аймаг орон нутг болоод дэлхийд дахин өрнсөн онцлог хүл амьдралын мэдээ сурвалжлагыг үзэгч та бүхэнд хүргэе. Манай сурвалжлах групп Сэлэн аймгийн Сайхан сум хөтөл тосгонд ажиллаад ирлээ. Хөтлийн цемент шохон үйлдвэрийн хөвчлийн асуудал нутгийн иргэдэд таалагдахгүй байна. За хөтөлд засгийн газрын хэрэгжлэх газрын дарга болоод аж үйлдвэрийн сайднаар ажиллах үеэр нутгийн иргэд энэ тухайга хэлж байна. За тэдний хувьд үйлдвэр хөвчлөгдсөн цагаас эхлээд буюу за 12 дугаар сарын 1-ний өдрөөс эхлээд 3 дугаар сарын 1-ний хүртэлх хугацаанд үйлдвэрийн ажилчид төр зогсолтын байдалтай байгаа нь үнэндээ тэднийг хонгийн хоолноос нь салгахад хүргэж байгаа юм гэдгийг учирлаж байна. За цаашлаад хөдөлмөрийн чадвар алдалтаас болоод за үйлдвэрийн буруутай үйл ажиллагаанаас шалтгаалаад өнөөдөр за ажиллаа хийхгүй байгаа иргэдийн хувьд нөхөн төлбөрөө авч чадахгүй байгаа байдал нь за хүн дээр тусч байгаа юм гэдгийг энэ үеэр шийдвэр гарах төвчнүүд уламжилсан юм. Ингээд энэ хүс урагшлах та анхаарлаа хандуулна. За хөтлийн 100,000 хүн амын дотор цемент чохон үйлдвэртэйгээ ямар нэгэн байдлаар холбоогүй ганц ч хүн байхгүй. За цемент чохон үйлдвэрэ төшөж амжилуулга залгуулж ирсэн иргэд төрийг хамгийн муу менежер гэдгийг хэлхий өгсөж байла. За төрийн өмч үнгүйцээр байгаа ганцхан жишээгээр сайлын үнэ болсон үйлдвэрэ жишээ татаж хувьчлагдсан нь цаг үе олсон уу гэдэгт эргэл зах хүмүүс цөөнгөөс юм а. Би хөтөлд 85 онд ирсэн. Одоо 30 жил хүний хөтөл хатад амьдарч байна л да. Манай хөтөл байдал одоо голны цэм сохон үйлдвэр бол улсын үйлдвэр байсан. Гэтэл одоо энэ үйлдвэр юм нь одоо хас одоо 3-4 сарын өмнө хөвчлөгдсөн. Тэгээ хөвчлөгдөд одоо өнөөдөр ардам минь одоо амьдрал хэцүүдж байна л да. Аа миний хувьд бол одоо би цаар гарсан өгсөн. Тэтгэр өгсөн л да. Тэгэхээр энэ үр хөвгтүүд энэ одоо хөдөлтөө бас хурдан жил амьдарсны хавьд ард иргэдийг харахад үнэхээр одоо амьдрал бол хүнд байдалд орсон. Миний хувьд бол хөдөлгөөний үйлдвэр хувьчлагт нарийн одоо төрөгцөг зүсэж байгаа. Өгн энэ ч нь бол хувьчлаад нэсэм сай сэмд гарна гэж хин үйлдвэр барьчаад тэг хувьчлана гэдэг чинь хүнийг хохироож ил ажилчдаг. Өгн энэ ч нь одоо 2-3 жил ажиллаусны дараа явж дундаа хувьчлага байсан. Тэгхийн болвол одоо бас хүмүүс чинь ойлгоо. Бид сайн сайхан амьдар насны этгээд одоо юу насны сайн сайхан амьдрах бол улам дөрөвч шүү дээ. Энэ үйлдвэрийг одоо хөвчлөхөд уул нь бидний иргэдийн дуу хоолой, орон нутгийн засаг захиргаа дуу хоолойг өргөх ёстойсэн. Тэг ямар хөө байдлаар хөвчлөх юм, яаж хөвчлөх юм гэдэг ийм бол ерөөсөн болсонгүй. Орон нутгийн засаг захиргаа засаг дарга иргэдийн хурл бол энэ төр хөдөлгөөний төлөө чигжийн хурлаас хөдөлгсөнгүй. Энүүд хөдөлгөх гомдтой байгаа. Яг нь тэр дээд засгийн газар бол энийг хөвчлөлээ. Засгийн газар хөвчлөхдөө хөдөлчүүдээ санал манал авсангүй. Тийм ээ. Ер нь хуур хаагийн үйлдвэрийн далбан дарал хөвчлөгч чинь хөдөлгөөний аймгийн засаг даргатай 50 хэдэн үнэ өргөж өгсөн. Одоо энэ үнэхээр одоо ийм хүмүүсийг харж үзэж байгаач гэсэн. Дараа нь урд улсын хурлын даргатай албан тоо төгс бид нар. Хойгоо албан тооч явах зүгээр л иргэдийн санал хүсэлттэй тий. Тэр үнэг бас авчилцэг. Яг авчилцэхгүй нэгтэн тэр гинд нөгөө засаг захиргаа засаг дарга иргэдийн хурлын улаан тамга тутад тахгүй. Үйлдвэрийг хөвчилж авсан компани бол Монголын бас нэлээд тийм чадaltaй компани банк гэдэртэй. Тэгэхээр энэ үйлдвэрийг бол цааш нь зогсохгүйгээр үйл ажиллагаа явуулах боломжуудын талаар бол Эрдэнэ Ат сайд очиод хөвчилж авсан гол үйлдвэрүүдтэй нууцгийн асуудлуудыг шийдвэрлэх гэсэн. Хөвчилгсанаараа бүхэн болох байж гэнэ гэдэг бол бас өрөөсгөл ойлголт шүү дээ. Шинэ үйлдвэрлүүд болсон. Яг өнөөдөр үйлдвэр бол өвлийнхэн засгийн хэрэгжинд орсон байна шүү дээ. Энэ бол байдал зүйл. Антай холбогдуулаад ажлын орнтой цөөлөх юм уу хүмүүсийг ажлаас салах ойлголт бол байхгүй. Мэдээж улс орны нийт эдийн засгийн хүндрэлтэй байгаа үн үед мөнгө санхүүгийн бас цаг хугацаанд тавигдахгүйч гэдэг юм өхөөсөлт ялангуяа тэтгэлтэй даатгалтай холбоотой асуудал дээрэгдэж байна өнөөдөр. Энийг бид яхах анхаарах хэрэгтэй зүйлийн нэг юм л тоо. За 1985 онд 65,000 тонн шохон үйлдвэрийн хүчин чадалтайгаар энэ үйлдвэрийн суурийг тавьж байсан. За хөтлийн цемент чохон төрөмж төвцад компанид за 870 гаруй хүн харьяалагдсан ажиллаж түүний цаадах олон мянган хүн амь зуулгаа залгуулж байсан юм а. За өнгөрсөн оноос эхлээд 1970 оны сүүлээр илгээлт өрлөж за энэ хотод ирсэн үйлдвэрийн анхны шанг татаж байсан анхдагчд болох 173 хүнийг ажлаас нь халжээ. За эрүүл сар болсон тэд үйлдвэрийн буруугаас болоод уушиг тоосчих өвчтөй болсон бөгөөд нөхөн төлбөр авч чадахгүй өнөөдөртөө залгаж байгаадаа бухимдаж байгаагаа хэлж байла. За тэд энэхүү асуудлыг за Уг аймгаас 3 чуда сонгогдсон их хурлын гишүүн Баяр Цогтд хандамж сануулсан юм а. Өнөөдрийн хямралтай нийгэмд бол бид бүхэн ч юм бол энэ төрийн мөнгө бол зөвхөн бидний өнөөдөр эмчилгээний задал таардаг.
Бид нар өнөөдөр бүгд харахад бол хэвийн одоо байгаа боловч одоо энэ авсан өөрчлөлт силикат үчин бол байнгын ижлэг суулгаалдаг ийм хүчтэй хүмүүс байдаг. Тэгээ одоо энэ үе алнаараа хамруулж одоо гацаа ийм хүмүүсийн хувь заяа яг төр төсөг яаж шийдэх юм бэ? Хин буруутай юм. Өнөөдөр бид нар эх орны даалгавраар ирээд энд хамаг залуу насаа энэ хүнд өөрчлөлт зориулж тэтгэврийн насанд гарах болоогүй байхад одоо ингэ төчөө үүтэгсэн нэрийдлэр ингээд ажиллах чөлөөлөгч байгаа. Мэдээж залуу хөвсөлтөө авч үлдээл 40% хөвсөлтөө гаргацгаа энэ бол хүнчил явцсан байгуулгын буруу бас биш байх та. Эхлээд одоо энэ хүнчлийг явуулахын өмнө төр засгаас энэ бүхний яагаад тооцоолоо юм бэ? Энд одоо хэн буруутай юм? 100 гаруй хүн бараг нөхөн олгол ерөөсөө хуулийн цаагт цаах ёстой юм ба. Ингээ аваагүй үлдээх хүрээ товчлээ. Энэ одоо хаана ярь шийдэгдэх ёстой олдохгүй олдохгүй юу? Одоо манай хөлтөөс бус хүнд ууруулах газрууд бол бүгд л нөхөн олгороо авч байгаа шүү дээ. Одоо манай энэ шийдэгдэхгүй явсаар байгаад энэ уусууч хамтарч ажиллаад ярилцгийг исээр байгаа тэгээд ингээд хөвчлөгтэй дууслаа. Нөхөн олгор бол төрийн байна уу эсвэл хөвчлөгдсөн байна уу гэдгээс үл хамааран мэрэгчлээс хамаарах өвчний одоо тэр нөхөн олгоруудаа бол авч явах хэвээр энэ бол төрийн үүрэг хэрвээ тодорхой компаниуднаас тодорхой хэмжээний үүрэг гүйцэтгэх бол энийг хувьчлагдсан байноу төрийн байноу гэдгээс үл хамаарч биелүүлэх хэвээр ийм зүйл байна. Тэгэхээр одоо жишээлбэл мэрэгчлээс талгуувчнаар чөлөөнтэй гарцын хүмүүсийн ажлын байрыг хангах талаар бид нар бас бодолцох хэвээр юу бодолцох хэвээр. За төрд үнгүйтэж тэр бомбнуудын хорхоог хөргсөн өмч хувьчлалын балгаар ядарсан иргэд хохирч үлдэхгүй биз гэх асуултанд эрхэм их хурлын гишүүдээс хариулт авахыг хүссэн хүмүүс цөөнгөө иржээ. За үйлдвэртэй техник технологийн шинжилгээ хийж орчин үеийн үйлдвэр болоход одоо онцгойлон анхаарч байгаа гэлээ. За хөтлийн шохон үйлдвэрт сүүлийн 30 жилийн турш технологийн шинжилгээ гэх юм огт хийгдээгүй гинэ. За иймээс тус үйлдвэрт зайлшгүй технологийн шинжилгээ хийх шаардлага тулгараад байгаа гэсэн юм а. За олон хавар нэгэндээ гэж жил бүр хөтлийн үйлдвэр хөвчлөгдөх тухай яригдсаар за хувьд шилжиж эхлээ. Алсаа харсан төлөвлөлт нэгдэж зөв залуурдаасаа л гэж хэдэн сар амралт авах тухайгаа сонсоод эдийн засгийн болон сэтгэл санааны хямралд орчгоод байгаа хэдэн ажилчид нь хүсэж байлаа. Зөвхөн дархан төмөрлөгийн үйлдвэрээр л жишээ татхад өнөөдөр гангийн үйлдвэрлэл уурал уурхаа гэсэн хоёр үндсэн чиглэлээр үйл ажиллагаа болж байна. За Дархуулын аймагт хүнд үйлдвэрлэлийн төв болгон хөгжих тэр тусмаа төмөрлөгийн үйлдвэр өндөр хөгжих боломж нөөц суур байгаа хэллээ. За энэ бодлоор Монгол улс зөвхөн импортын хэрэглэгч бус жижиг дунд болон хүнд үйлдвэрлэл тэр тусмаа өөрийн төв хэдэд түшгэлсэн төмөрлөг гангийн үйлдвэрлэл за хөгжих боломж бүрэн дүүрэн байгаа юм гэдгийг аж үйлдвэрийн сайд онцлсан юм а. Аж үйлдвэрийн бодлого тодорхойлохдоо юу тодорхойлсон гэхээр дархан сэрэнгийн хар төмөрлөгийн одоо тийм их хүнд үйлдвэрийн бүс байна гэж тодорхойлсон. Энийг зөвхөн уурхаагаар ойлгож болохгүй. Одоо бид нар дархан дээр дархны төмөрлөгийн үйлдвэр дээр технологийн шинжилгээд явагдаж байна. Эрчлээс бол дархны төмөрлөгүүдээр ган хариулах үйлдвэрийн суур тавьдаг ажил нэгдэх ёстой. Энэ ажлын төлөвлөлт бол 3 жилийн хугацаанд дуусах ийм нөхцөлтэй байгаа. Бид нар хар төмөрлөгийн ган хайлах үйлдвэрт болох юм тэрийг тойрсон маш олон төмөр хийсэн үйлдвэрүүд буулгах хэрэгтэй. Энэ нөрөө кластер гэж бид их олон ярьж байгаа. Энийг дагсан жижиг дунд үйлдвэрлэлийн төвлөрөл яхарахгүй дахран дээр болох гэдэг. Тэгэхээр энэ бол ирээдүйн чиглэл бол ойрын хугацаанд явна гэсэн нэг ойлголт байна. Хоёр дахь нь бас дархан сэтгэнгийн бүсэд коксын үйлдвэр байгуулах тухай асуудал сая би Европ орнууд очихдоо Герман Чех улстай хоёр хэвшлийн түншлэг дэмжиж хөрөнгө оруулалттай гэрээнд гаргаж зах зурсан байна. Кокс үйлдвэр ач холбогдуулах өндөр ялангуяа экспортлох боломж их өндөртэй юм бүтээгдэхүүн байна. Манайх бол өөрөө угаасаа нүүрсний нөөц байлгатай юмсан учраас энэ технологи оруулж ирэхэд бол их цохомжтой юм аа гэд газрынхын байршлыг бид нар дархны бүсээ гэдэг нь тодорхойлсон. Энэ ажил яг эхлэх гэж байна. Хөдөлтэй холбоотой асуудал бол сая Германы технологиор шинэ үйлдвэр ашиглалтанд орсон. Энийг дагсан технологийн шинжилгээс үүдэж байгаа нийгмийн олон сүргүүр дагаврууд бол байна уу бас байгаа. Энийг бид нар бүгд харж байна. Яг тэгэхээр 1000 хүн ажилт хийсэн энэ хуучин үйлдвэрт технологийн шинжилгээснээр орондоо маш их багасч штэ. Тэгэхээр энэ чөлөөлөгдсөн орондон дээр бид нар энэ хөдөлгөөг үйлдвэрийн готлохын тулд ямар одоо үйлдвэрүүдийг төслүүдийг хэрэгжүүлж болох вэ гэдэг судалгаа бол нэлээд ч их шаардлага үүсэж байгаа.
За нэг үеэ бодвол манай улс үйлдвэржилтийн асуудлаар чанга дуурхолжээ. За гадны хандлагч өөрчлөгдсөн байна. Зөвхөн уулуурхаагаас хараат байхаас татгалзаж нэмэн өртөг шингээсэн бол боловсруулах үйлдвэрийг бий болгох чиглэлд анхаарч байгаа гэсэн юм а. За дархан сэлэнгийн бүс нутагт төвлөрөөд төмөрлөг цемент чохон чулууны үйлдвэр гихмэд гол гол томоохон үйлдвэрүүд түшиглээд олон жил уншсан үйлдвэржилтийн хөгжлийн шатыг өгсөх цаг болж за тохироч бүрдэж үг онцлсан юм а. Үйлдвэржилтийн төвлөрлийг дагаад олон хүний ажлын байр амжиргааны баталгааны асуудал яригдана. Аж үйлдвэрийн сайд Инхүү Сэлэн аймагт ажилласан бол Улсын хурлын гишүүн Ганбаатар энэ өдөр Дархан Уул аймагт ажиллалаа. Тэрээр аймгийн музейд зочилсан юм а. За их хурныхоо аймаг сум суурин бүрт явнаар туулан хүрсэн Батцолбоо өөрийн аяллийн түүхийг өгүүлэх буланг аймгийн музейд байрлуулахар болсон байна. За Батцолбоогийн хүү за бүтэн жилийн турш их хорныгоо явнаар туулахад Улсын хурлын гишүүн Ганбаатар түүнд таш өргөж байсан гинэ. За ингээд музейн эхлэгч дарганаар бас энэ сайхан хүлээж авч байгаа эхлүүлж байгаа баярлалаа гэдэг нь бас үгүй яа. За Батцолбоо гэхийн залуу энэ жил 25 нас хүрч байгаа. Галзуу барын яманд гараа хийхээс буцахгүй залуу насны гал дүлөөр за эр зэрэг тэсвэр хатуу жил гаргаж Монгол их орноо бүтэн жил гаруй хугацаанд явуунаар туулснараа түүний амьдралын дурсамж бусдаас ялгаатай. За зүгээр ч нэг аймаг сумд хүрээд яваагүй соёлын үеийг өгүүлэх лекц уншиж оюутан сурагчдын тархийг цэнгэлж явсныг энд онцлё. За монголчуудын нэгэн цагт дэлхийн талыг эслэж байсан түүхэн жимээр гайхамшигт аялал хийсэн түүний аялал түүх болон төрж өссөн аймгийнхаа музейд хадгалагдаж олны гүртэл болох болсон тэрээр талархаж байла. Ерийн цайнд хүрээ гэвэл эх орны арил, эцгийн дайнд хүрээ гэвэл мөнх тэнгэрэд эдлэгдэг бас монголчуудын ардын бас юм үг байдаг. Тэгэд энэ дээр Монгол орны яг сая 566 метр квадрат их нутгаа өөрийн гэсэн тээвэр эрсэлхүү дөрөв үйлрэл 285 хоногт ингээд амнаад тойроод ирсэн байж байгаа. Тэгэд энэ дээр болохоор тань мэдхүн одоо маш олон судалгаа тийм материалуудыг цуглуулад ирсэн. Тэгээ намайг явж авах хугацаанд бас сум орнуудахаас ингээд манай Дархан Уул аймагаас төлөөлөл гарсан Улсын хурлын гишүүн Ганбаатар тусалсан байж байгаа. Тэгээ ирэх одоо намайг бас ирэхэд төсөн хүлээж аваад ингээд яг миний Монголыг төрсөн төрийн талбайг яг төрийн ордон ингээд татгалах ийм боломжийг ингээд олгож өгч байгаа. Тэгээ өнөөдөр бас 21 аймагт 330 сум надтай таарсан энэ хүмүүсийн тусалсан хүмүүсийн гар үсэг болж байгаа энэ дэр энийг ингээд бас хүлээлцэж өгөх яг энэ үйл ажиллагаа бас өөр юм бээр ирж хаад маш баяртай байна. Тэгээд энийг аймаг орон нутгийнхаа тэгээд соёлын үгийг тээж байгаа тэгээд танин сурчилж байгаа ийм байгууллагатай ингээд хүлээлгэж өгөхөөр өнөөдөр ирсэн байж. За манай Дархан Уул аймгийн нийт ард иргэдийн бахархал өнөөдөр тохиож байна. Яг үл Дарханчуудын маань одоо төлөөлөл Батцолбоо дүү маань Монгол улсын бүх сумдаар ингэж явган аялаж цасан шуурга, хүүтэн бороо, заримдаа бүр чон нохотой таарж ингэж бэрхшээл дундуур явж туулж ирж ингэж Монголоо тойрч ингэж эр зоргийн бахархлыг үзүүллээ. Монгол залуу хүн ямар хүч сэтгэлийн тэнхээтэй юм бэ? Ямар биеийн тэнхээтэй юм бэ гэдгийг харуулсан. Энэ сум болгоноор орохдоо ингээд явган алхаж сумын удирдлага хамт олноор нь ингэж тодорхойлтоод авч ирсэн байгаа. Энэ бүгд ингээд энэ одоо Төв аймгийн засаг дарга байна. За энэ дээр бол Дорногов аймгийн одоо Өргөн сумын засаг дарга байна. Ингээд хамгийн газар нь байна. Говьалтай аймгийн одоо бас тодорхойлт байна. Ингээд явна гэдэг бол Монгол залуучууд юу хийж чаддсан бэ гэдгийг л Монгол даяар харуулж байгаа. Дэлхийн даяар харуулж байгаа. Батцолбоо өчтөр ирж манай музейд ирж бас манай музейн бүртгэл мэдээлэл ажилтны их хоёр битээр та ярилцсан. Ингээд бид энэ ийм эр зөрг яг тэр Монголын одоо Чингис хааны яг хаан ширээндээ заларсан Хинтээ аймгийн хар зүрхний хөхнөөрөөс эхлээд тэгээд Хинти, Дорнод, Сүхбаатар тэгээд ингээд 21 аймгийн 330 гаруй сумаар ингээд аялж ирсэн. Цаг агаарын тэр хүнд нөхцөлийг бол даван туулж одоо ухаандаа эр зориг гаргаж бүр ингээд сэтгэлийн одоо хаттай ингээд явсан нь бид бас баярлаж энэ Батцолбоодоо сайн болон байгуулж өгөөд бид ингэж хамтран ажиллахаар дээр нь одоо энэ Батцолбоогийн 21 аймгаар аялсан энэ аялын зургуудыг бид бас угаагаад зургийн үзэсгэлэн фото зургийн үзэсгэлэн байгуулах гэж бодож байгаа. Хөтөлбөр танд
байгуулсан үзэгчдэд дайрлаа хөтөлбөрийн дараа гэсэх анхаарлаа хандуулно. Аймгийн нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тасагт хүүхдийн өрөөтэй олсон байна. За энэ өрөөг аймгийн хүүхдийн нэгдсэн эмнэлэг 4.2 цаг өргөөр иж бүрэн засварлан өглөө. За ингэснээр эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаа хүүхдүүдийн хувьд сэтгэл хангалуун байдлаар за эмчилгээгээ үр дүндээ хэлгэх боломжтой болж байна. Нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тасагт хүндөвтөр гэмтэл авсан хүүхдүүд хэвтэн эмчилүүлэх тохиолдол цөөнгүй байдаг нэ. За өвчнөд шаналсан хүүхдүүдэд сэтгэл зүйн байдал маш чухал. Энэ байдлыг соргоогоор олж харсан аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлийн хүүхдүүд өөрсдийн санаачлагаар гэмтлийн тасгийн нэг үүрэг хүүхдэд зориулан иж бүрэн тохижуулж өгсөнд хэвтэн эмчилүүлэгчид төдийгүй эмнэлгийн ажилтнууд сэтгэл хангалуун байсан юм а. Тархуул аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлөөс төлөгдсөн бэрцэн гэмтсэн хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн орчныг сайжруулахын төлөө эрүүл үрс гэрэлд ирээдүйн аяныг өргнүүлээ гэдэг. Тэгэд энэ аяны хүрээнд дархан нэгдсэн эмнэлгийн гэмтэл согогийн тасагт нэг хүүхдийн хоёр ортой нэг өрөө тохиулж өгье гэдэг. Шогоод ардын цэрэг бодон залуучууд чадвартайгаа хамтраад 3 удаа хандвийн тоглолт хийсэн байгаа. Тэгэд энэ хандвийн тоглолтоос олсон орлогоор яг энэ одоо та бүхний харж байгаа энэ өрөөг цас тохиулсан байгаа. Тэгээд нийт энэ өрөөг цас тохиулахад тусласан хүүхд гэр бүл хөгжлийн хэлтэс дархан нэгдсэн эмнэлэг залуучууд чаатар шогоод ардын цэрэг болон Дахуул аймгийн мянган мянган сайхан сэтгэл хүмүүстээ маш их баярлалаа. Яг тусгаарчлан хэлвэл цовроо цо хариуцлагатай хавцаат кампан байна. Хүүхд гэр бүл хөгжлийн хэлтсийн бичигэрэг хариуцсан мөнх од ахтаа маш их баярлалаа. Тэгээд нийт хүүхдийн төлөө цаа гэж эрүүл мэндийнхэн орчны төлөө цаа гэж нэгдсэн бүх хүмүүстээ төлөйх баярлалаа. Энэ үл жинхэнэ байгаа онсон гэж би бодож байгаа. За ер нь гэмтлийн засагт бол хамгийн их удаан эмчлэгддэг хүүхдүүд хэвтдэг. Төлөгдсөн, хөлдсөн янз бүрийн гадны шилтгаантай гэмтлүүд маань их урт хугацаанд хэвтдэг. За босод өвчнөө өчрөөд хүн нэг 7-10 хоног эмчлэгдэл эдгээр гарчдаг. А гэтэл гэмтлийн улмаас эмчлэгдэж байгаа хүүхдүүд маань доотлол нь 14 хоног, за төлөвчсөн хүүхдүүд 2-3 сараар эмчлэгддэг. А энэнд бол үнэхээр зориулагдсан өөрөө хүүхдүүд маань аль болохоор ээж аавтайгаа ая тухтай байх. Тэгээ хүүхдийн аюулгүй талаас нь бол их харж энийг бол тохижуулж өгсөө. Тэрэнд нь үнэхээр талархж байгаа орон намхан байх жишээний за хүүхд гар хөлөө зүсчихгүй, түлчихгүй, захилгаанд түлэгччихгүй тэр талаас нь бол илүү болгоомжлсон энэ талаас нь бол байгаа онсон гэж бол бодож байгаа. Үнэхээр сурагчд маань, сурагчдын нэгдсэн зөвлөлөө маань үнэхээр бас том хүмүүсүүдийн хийх хэмжээний ийм бүтээн байгуулалтыг хийгээд явж байгаа гэдэгт бол за ийм чууны хувьд үнэхээр талархаж байгаа. За сурагчдын нэгдсэн зөвлөлөө маань бас манай төрөг тасгад маань мониторинг систем авч өгнө гэж ярьж байгаа. Эннийхээ бас мөнгийг өөрөөсөө бас олж одоо цуглуулж бас авч өгнө. А энэ маань бол өөр монитор маань манайд нэг 4 сая орчим төгрөгөөр нийлүүлэгдсэн. Дараг төгөлдөр маань өөрийнхөө санаачлагаар гişүүд найз нөхдөдөө хамт одоо 4.2 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хандивэн зохион байгуулж энэхүү сайхан гэмтлийн тасгад энэхүү сайхан хүүхдийн өрөөг одоо нэг ажиллуулж байгаа нь их баяртай. Асрах хангуу хүмүүст одоо тусламж үзүүлэн тедэрт одоо гэр орны цэвэр зөөх төлөө модон зөөх ийм зэрэг ажлуудыг дандаа өөрөө санаачлан зохион байгуулдаг. Мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо хүүхдүүдэд бол зориулт нэхий идэлийн үйлдвэрс одоо 500 гаруй таавчиг одоо гутлуур төр авч зохион байгуулж бэлгэж ингэж өгч ийм олон олон сайхан одоо хийсэн ажлыг нь дуусч одоо өнөөдөр бахархаж байна. Эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ үед хүүхдүүд өөрсдөө санаачлаад за хуримтлал бий болгож томчуудын хийгээгүй сайн үйлсийн аянг санаачилж за бүр амжилттай өрнүүлж бодит үр дүнг харуулж байгаа энэ мэт гэгээлэг үйл явдлыг хүн бүр ирвих дэрвихээрээ дэмжиж бас үргэлжлүүлэх учиртай юм а. Хүүхэд багчуудын оюун ухааныг хөгжүүлж олон оронтой тоогт хөвгүйхэн бодож чаддаг чадвартай сургадаг Япон Сарафан Сампингийн сургалт манай улсын хувьд дэлгэрээд удааг байгаа. За Сарафан Сампингаар хичээллэгсэд аль хэдийнэ төв дэлхийн аврах шалгуурлах тэмцээнд маш амжилттай оролцдог болсон. Манай аймгийн хүүхдүүд явдаж ялгаагүй олон улсын тэмцээнд оролцох өмнөх шатны шалгуурлалтанд амжилттай оролцож улсын аврах шалгуурлах тэмцээнээс амжилтын буйхаа дүүрэн иржээ. Сарафанар хичээснээр хүүхдийн оюун ухаан анхаарал төвлөрөлт ой тогтоолт хөгждөг. Шинжлэх ухааны үндэслэлтэй амжилт нь батлагдсан энэхүү сургалтын хөтөлбөрийн хүрээнд сурагчид уураг тарих гайхалтайгаар хөгжүүлэх боломжтой юм. Монгол улсад 2008 он Сарафан Сампингийн холбоо байгуулагдсан бөгөөд одоо Улаанбаатар хотын 14 орон нутгийн 15 аймагт Сарафан Сампингийн сургалт амжилттай өдөж байгаа юм. Үүний тод жишээ бол энэ сарын 28-нд цогцсон намрын нэлт 2015 тэмцээнээс манай аймгийн оролцогчид өндөр амжилт үзүүлж ганцад үрэн ирлээ. Энэ тэмцээнд 9 дүүргийн 12 сумын аймгийн 400 гаруй сурагчид оролцоод 12 төрлөөр оролцлоо. За энд хүүхдүүд бол урдлынхаас илүү улам илүү эрчтэй, хүчтэй, хурдан боддог болсон
бахархаж харагджээлаа. А түүнчлэн манай Дархан хотын хайрхан сургалтын төвөөс 18 сурагч оролцоод 18 сурагчаас оролцсон сурагчлаас нэг хүүхэд алтан медаль 1-р байранд, а 2 хүүхэд 2-р байранд, 1 хүүхэд 3-р байранд, 3 хүүхэд шагналт байранд орлоо. А мөн тэмцээнд одоо манайхны хүүхдүүд бол Монголын орноо төлөөлөж 12 сарын 5-нд Энтхийн Дэла хотод болох олон улсын тэмцээнд орохоор 5 багш Монгол орноо төлөөлөж 5 багш 30 сурагч оролцох тэмцээнд явахаар манайхан бэлтгэлээ хийгээд байж байна. Намайг давхар хоёрын анаудар гэдэг, би 9-р сургуулийн нэг юм байнг гэд сурдаг. Сая тэмцээнд оролцоод 1-р байранд ороод 9-р дугуйгаар шагнуулсандаа баяртай байна. Баатрын тэргэл гэдэг, би оюуны ирээдүйд зохицуулсан 3-4 ангийн сурагч. Би хайрхан сургуулийн төвд 8 сар сурч байна. Өнөөдөр наврын нээлттэй тэмцээнд би 2-р байранд ажиллах гэж сонирсон. Намайг би бараг 3-р жил сураад энэ жил тэмцээнд ороод 3-р байранд орсондоо баяртай байна. Өсөлтөгчд их сайн. 3-4 1-2 байранд орсон үеийн олон байгаа. Дараа нь сампан баран тархинд орно. Тус тэмцээнд Улаанбаатар хотын 12-р хөдөөр нутгийн 12 аймгаас 12 төрөлд 400 гаруй сурагчид оролцож хурд хүч авьяас чадлаас ирсэн юм. Энэ тэмцээнд манай аймгийн хайрхан сургуулийн төвийн Сорбон Самбингийн ангийн сурагчид болох Арудар, Тэргэл, Уранзая, Ангараг, Оргилмоо, Мөхсэх, Марлнар оролцож тус улсын насны англилд өрсөлдөх төрөлдөө шагналт байраас тэргуун байр хүртэл амжилтыг үзүүлсэн байна. Мөн түн удахгүй Иргэдийн улсын Дели хотод зохиогдох Сорбон Самбингийн Олимпиадад их орноо төлөөлж оролцохоор манай аймгийн хайрхан сургуулийн төвийн 5 багш 30 сурагч оролцохоор тгэлээ хангаж байгаа юм а. Тус тэмцээнд 70 орны 100,000 гаруй сурагчид оролцдог байна. За, энэ ажлыг аймгийн засаг дарга санаачлагаар өрнүүлж байгаа гэлээ. Энэ програм нь сургууль, багш, эцэг эх асран хамгаалагчид хоорондоо мэдээлсэлцэж, хүүхдийн талаарх ойлголтыг нэг мөр болгож, за онлайн орчин буюу дэвшилтэт технологиор шийдвэрлэж чадах юм а. 2010 онд хөдөө орон нутгийн анхны цахим сургууль болж байсан. 2010 онд эрдмийн түлхүүр 2.5 гэсэн системийг хэрэгжүүлээд багш нар маань бол энэ системдээ чадварлаг болсон. Хүүхдүүд маань ч гэсэн энэ системийг эцэгчүүд маань хэрэгэлдэг байсан. Энэ системийн дараа засаг дарга энх болтын санаачлагаар бид шилэн сургууль гэсэн системийг хэрэгжүүлэх болсондоо баяртай байна. Шилэн сургууль програм хэрэгжиж эхэлснээр хүүхдүүдэд болвол одоо хүүхэд эцэг их сургуулийн хоорондох харилцаа нэмэгдэж байгаа. Одоо эцэг ихүүдэд илүү хэрэгтэй л те. За, жишээлхэн бол өнөөдөр таны хүүхэд хичээлээсээ хоцроход таны утас мэдээлэл нэр. Таны хүүхдэд сэдэн төгрөгийн фонд авж байгаа. Тэрний зарлага, орлого, зарлага нь бас танд ирнэ. За, мөн таны хүүхэд сургууль дээр ямар татлагтай, ямар дугуйлантай, ямар тэмцээнтэй, тэрний цагийн хувьар дүнгийн байдал нь бүгд утсанд нь ирж байгаагаараа давуу тал байгаа. За, хүүхдийнхээ талаар цаг тухай бүрт мэдээлэл авснаар эцэг их асран хамгаалагч нар хүүхдтэйгээ ямар асуудлаар ярилцах, юунд анхаарал хандуулах талаар за мэдих зэрэг давуу талуудтай гэдгийг энэ үеэр нэрлэж байсан юм а. Хууль аймгийн олзлог сургууль, шилэн сургууль бас нараа бүхэн нээлттэй. Илэн талангуу бидтрийн дүн тэмцээнд орсон уралдааны идэвх чармаалт 1-р байранд орсон энэ нь бол бүгд үсэнд нь гар утсанд андраад басна мэдээллээр шууд орж ирдэг нь давуу талтай. Манай сургуулийн ердөө цахим сургууль одоо 5 жил болж байгаа шүү дээ. Ээж аав нь ер нь цахимаар багштай харьцдаг. Тухайлбал дүн мөн харна, нөгөө нэг өөрсдийнх нь хаягаар ороод дүн хардаг. Одоо л шууд утсанд нь мессеж ирнэ. Тийм давуу талтай. За, багш бүр зөврийн компьютертэй болсон болохоор уг програмыг ашиглахад ямар ч асуудал үүсэхгүй. Багш ажлын хэлбэр болгосноор сурагчдад зарцуулах цагийн боломж нэмэгдэнэ гэж харж байна. За, энэ төрлийн програм хангамж нь Япон болон Солонгос, Америк, Финланд зэрэг улс орнуудад туршигдж үр дүнгээ өгсөн систем юм байна. Бидний бэлдсэн мэдээ та хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш энэ цагт эргэж дуулцъя. Баяртай. Таны ажилд амжилт хүсье.